Амжилын шинэ жил эхлэхэд хэдхэн өнөг үлдээд байна. Эцэгчүүд та бүхэн хүүхэд багчуудынхаа сургууль цэцэрлэгийн бэлтгэлээ хангаж, хичээлийн хэрэгсэл дүрэм тувцыг нь цуглуулах гэж байна уу? Тэгвэл таны цаг завыг хөнгөвчлөж хичээлийн шинэ жилтэй холбоотой цогц мэдээллийг үндэсний тэргүүлэгч 1919-тэй мэдээллийн лавлахын хамт олон хүргэж байна. Хамгийн өргөн мэдээллийн санг бүрдүүлсэн 1919-тай мэдээллийн лавлахаас та улсын болон хувийн цэцэрлэг сургуулийн бүртгэлийн мэдээлэл, сурагчийн дүрэм тувцсны үн тарифи мэдээлэл, худалдаалж байгаа газруудын хаяг байршил, сурагчийн сурах бичиг худалдаалдаг номын дэлгүүрүүд, хичээлийн хэрэгслийн үцэглэн худалдаа, хямдрал урамшуулал, хичээлийн шинэ жилийг тохиолдуулан урьдчилсан цагаар ажиллаж байгаа зах худалдааны төвүүдийн мэдээллийг цаг алдалгүй түргэн шуурхай 24 цагийн турш хүргэж байна. Хичээлийн шинэ жилтэй холбогдлолтой цогц мэдээлэл үндэсний тэргүүлэгч 1919-тай мэдээллийн лавлахаас үзэгч та асуугаарай. Бид таны асуулт бүрийн хариулт нь байх болно. Бидний сонгуулчлуулдаг хэрэглэгч үйлчлүүлэгч та бүхэндээ хичээлийн шинэ жилийн мэнд хүргэе.